Жихан мэцгаана та бүхэндээ өнөөдрийн орой минь өнөөдрийн миний хүрэх гэж байгаа мэдээлэл бол Binance-ийн бирж дээр стейкинг буюу хүд хадгаламж криптогоор яаж хийх вэ гэдэг тухай ойрд хоолой таг байсан учраас бас төдийлөн бичлэг оруулах боломжгүй байсан учраас нэлээд удсан. За та бүхэн home хэсэг рүү ороод more гэдэг дээр дарангууд энэ дээр ер нь бүх одоо функцүүд харагдана. За эндээс staking гэдгээ сонгоод энд бол нийт одоо Binance-ийн бирж дээр хийх боломжтой стейкингнүүд харагдана. За coin маш олон төрлийн coinуд байгаа. За coin болгон өөр өөрийн хүүдээ хоногоос хамаарат хүүгийнх нь хэмжээ бас өөр өөр байгааг та бүхэн харж байна. За энэ дээр жишээ нь хэдүүлээ Waves гэдэг coin-ийг харъя. За 15 хоног байна хамгийн багадаа 30 хоног 60 хоног. За 15 хоногт бол 474%, 30 хоногт бол 579, 60 хоногт бол 749 гэсэн. Явтай за хамгийн минимум буюу хамгийн багадаа бол 50 бүхэл байх хэрэгтэй байна. За та эндээс өөртөө байгаа coin-о сонгоод ялангуяа одоо жишээ нь урт хугацаанд хоол хийж байгаа тийм аваад ингээд өсхийн нэлээд өсхийн хүлээж байгаа coin-о зүгээр ингээд байлгаж хахаар нэг сатоши ч гэсэн нэмэгдэх боломжтойгоор locked staking-д хийх юм бол бас их давгүй. За би бол ихэвчлэн BNB хийдэг. За BNB хийдүүлээ ингээ ороо харъя. За BNB-гийн 30 хоногтой, 60 хоногтой, 90 хоногтой гэж байгаа. За эндээс хэдүүлээ энэ дээр BNB гэдэг ингээ харуул. За 90 хоногтой нь бол sold out буюу нөгөө бүгд зарагдаад дууссан. Одоо квотанд үүссэн гэж ойлгож байна. Тэгэхээр одоо бидэнд бол 60 болон 30 хоног гэсэн сонголт байгаа. За аль нэгийг сонгож ороо харъя. Харангууд минимум буюу хамгийн багадаа 0.1. За макс нь 50,000 юм байна. Бүхэл гэсэн үг. Тэгэхээр за эндээс хідэн ч одоо BNB 0.1-ээс дээш л бол хэдийгч хийж болно. Өөртөө байгаагаа ч юм ингээд хийн. За надад бол энэ сургалтын аккаунт дотор not enough буюу хангалттай одоо хүрхгүй байгаа учраас улааж харагдаж байгаа та бүхэн харагдаж байна. Тэгээ хангалттай биш үү. За энэ дээр яг өөрийнхөө бий болоо аккаунт төр ихэвчлэн дандаа Binance-ийг стейкинг бишээ. Binance-гийн BNB стейкинг хийдэг. За энэ дээр нэг зүгээр одоо өөрийнхөө хийж үзээд ажиглагдсан зүйлээ та бүхэнд хэлэхэд хэрвээ та нар BNB хийх гэж байгаа бол энэ дээр дөнгөө хийгээд энэ доотлын одоо тийм гэрээний нөхцөлтэй танилцсан гэдгийг чеклээд confirm дарна гэсэн үг. За confirm дарангууд successful гингүүтээ яах вэ гэхээр та нарын спотын балансанд байгаа баланс чинь BNB чинь хасагдаад спот биш доош хойш явуулаад энэ дээр earn гэдэг хэсэг дээр харагдана гэсэн үг. Тэгэхээр спотын чинь балансаас хасагдаад earn руу орчих учраас спотоос ч хасагдана гэсэн үг. Нэгдүгээр тэрийг бас анзаарах хэрэгтэй. Нийт баланс бол бид нэр overview гэдэг энэ хэсгээс харж байгаа шүү дээ. Энэ дээр бол earn болон future за margin одоо гэдэг earn гэдэг юм уу бусад бүх балансын нийлбэр энэ overview дээр харагдаж байгаа. За ингээд нэгдүгээр тэрийг бас анзаарах хэрэгтэй. Зарим хүмүүс миний мөнгө хайч байна гэдэг асууад байдаг. Өөрөө earn үүсгэчээд спот дээр харагдахгүй болохоор хайч юу гэж асууад байдаг. Тэгж бас андуурч болохгүй. Нэг хоёр гэхэд та одоо жишээ ямар нэгэн продакт сонгоод за BNB ч юм уу аль нэг сонгоод за 9 сарын 26-нд жишээ нь стейкинг үүсгэсэн байлаа гэж бодоход 10 сарын 26 болтлоо. Тэгээд минийх одоо туслагдахгүй биш тусалж болохгүй наа яах вэ гэж суугаад байдаг. Тэгэхээр нэг юм ойлгочих хэрэгтэй. Та 9 сарын 26-нд хийлээ гэж бодоход ер нь 10 сарын 27-ны орой ч юм уу тийм нэг 24 цагийн нэг тийм цагийн
зөрүү байгаад ах шиг байгаа юм. Тэгэхээр нэгдүгээр та стейкийг B&B-гээр хийсэн тохиолдолд хэрвээ та хугацаанаас өмнө зутлахгүй бол автоматар хугацаа чинь дуусахаар тань руу ороод ирдэг гэдгийг бас бодох хэрэгтэй. Зарим хүмүүс цоцлох буюу одоо redeem хийх сонголт байхгүй наа. Тэгэхээр яах вэ гэж суугаад байдаг. Автоматар одоо хугацаанд болонгот спотыг чинь энэ ерн гэдэг данснаас цаа гараад хүүтэйгээ хамт энэ спотыг чинь данс руу ингээ орчдөг шүү гэдгийг бас хэлье. За тэгээд та бүхэн маань одоо хоол хийж байгаа койно энэ стейкийн дотор хийж бас нэг сатаа шиж гэсэн нэмээрээ гэж зөвлөе. Тэгээд дараагийн жилгээр бол би фьючер арилжааг хэрхэн хийх вэ гэдэг тухай оруулнаа. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье, баярлалаа.